Монголын элэгний эмгэг судлалын холбоо, Аз намхан далайн элэгний эмгэг судлалын холбоотой хамтран элэгний Ц вирус ба хавсарсан халдварт сэлбэт олон улсын элэгний эмч нарын 6 дахь удаагийн чуулгуулалтыг Монгол улсын ерөнхийлөгчийн вээлдор Улаанбаатар хотод 2017 оны 6 дугаар сарын 16-наас 18-ны хооронд амжилттай зохион байгууллаа. Тэгэхээр энэ хурлыг зохион байгуулах эрхийг авна гэдэг тийм бас их цаг хугацаа шаардсан ийм ажил байдаг. Зохион байгуулах эрхийг бол хурал зохион байгуулахаас 2-3 жилийн өмнө өгдөг байгаа. Тэгэхээр бид нар 2-3 жилийн өмнө Туркт болсон Аз намхан далайн элэгний эмгэг судлалын холбооны чуулганы үеэр Аз намхан далайн элэгний холбооны удирдах зөвлөлөөр хуралд орж манай холбооны тэргүүн Баатар хүү миний би илтгэл тавиад тэрхүү илтгэлийг удирдах зөвлөл дээр санал хураалт болсон дээр нэлээд олон орнтой өрсөлдөж байгаад Монгол улс бол санал хураалтаар ялж энэ хурлыг зохион байгуулах эрхийг авсан. Бид бүхний илтгэлийн гол агуулга бол ер нь бол Монгол улсад энэ хурлыг зохион байгуулах зайлшгүй шаардлага байна. Яагаад гэвэл өнөөдөр Монгол улс элэгний БЦ болон Дельта вирусын хавсарсан вирусээр вирусээс болж хамгийн их эрүүл мэндэд хохирч байгаа улс орнуудын нэг бол Монгол улс юм байгаа. Тэгэхээр Монгол улсад энэ мэрэгжил арга зүйн мэдлэг Монгол улсад манай Монголын эмч нарт энэ мэдлэг мэдээллийн чадвараа сайжруулах ийм зайлшгүй шаардлага байна. Хоёрдугаар Монгол улсын эрүүл мэндийн ялангуяа нийгмийн эрүүл мэндийн хамгийн тулгымцсан асуудал бол элэгний өвчлөл болоод байгаа. Өнөөдөр Монгол улсын нас баралтын хамгийн гол шалтгаан бол зүрх судасны өвчин, хоёрдугаар гол шалтгаан элэгний өвчин байдаг. Тэгэхээр энэ элэгний өвчлөл нас баралтыг бууруулахын тулд энэ хурлын хувь нэмэр их юмаа гэж үзэж байгаа. Яагаад гэвэл бид нар оновчтой зөв эмчилгээ Монгол улсад оруулах ёстой. Оновчтой зөв бодлогыг Монгол улс хэрэгжүүлэх ёстой. Ингэснээрээ энэ хурлын ач холбогдол үүнд оршиж байгаамаа гэсэн ийм саналуудыг тавьснаар бид бүхэн зохион байгуулах эрхээ авсан юм аа. Энэхүү хуралд 24 орны 500 гаруй хүндэт профессоруд оролцож орчин үеийн вируст хепатитын эмчилгээ онцлогоо эмнэлэг зүйн удирдамжуудыг танилцуулахын зэрэгцээ элэгний Ц вирусыг устгах эмчилгээний явц үндэсний хөтөлбөр бодлогын хэрэгжилт зэрэг өөрийн улсын туршлагыг бусад гадны улс орны эмч мэргэжилтнүүд болон судлаач нартай хуваалцах боломж бүрдсэн юм. Энэхүү арга хэмжээг Монголын элэгний эмгэг судлалын холбоо, Омбол, хязгаарлагдмал хувьцаат компани Happy Veritas онцлогооны төв хамтран зохион байгууллаа. Хавдар судлалын үндэсний төвөөс энэ Apasal хуралд Ц вирустэй элэгний хавдраар эмчлүүлсэн идэгсэн хүмүүст Ц вирусыг устгах эмчилгээний үр дүнгийн талаар 64 тохиолдлын тухай илтгэл тавих гэж байгаа. Тэгэхээр Монгол улс Б болон Ц вирусын эмчилгээн дээр дэлхийд хөл нийлүүлээ алхаж байгаа гэдэгт хэлэхэд нэн таатай байна. Хоёрт энэ том Аз намхан далайн бүх элэгний чиглэлийн мэргэжлийн усууд цугласан энэ хурлыг Монгол зохион байгуулж энэ дээр бас бид бас өөрсдөө юу хийж чадж байгаа тухай ярина гэдэг бол бидэнд бол их том боломж юм аа. Энэ Апаслын хурал маань бол Аз намхан далайн бүсийн иргэний орнуудын дунд зохиогддог хамгийн элэг судлалын чиглэлээр бол хамгийн том тооцогддог ийм хурал байдаг. Жил болгон зохиогддог. За энэ жилийнх нь хурал манай Монгол улсад зохиогдож байгаа нь үнэхээр таатай сайхан байна. Яагаад гэвэл энэ дэлхийд тэргүүлдэг энэ эрдэмтэн докторуудын хийсэн судалгааны ажил, эмчилгээний эмнэлзүүд гарсан ололт дэвшил, за эмчилгээнд тулгамдж байгаа асуудал зэрэг хэлэлцүүлсэн ийм сайхан өдрүүд болж байна. За энэ маань бол Монгол эмч нарт бол бид нар энэ нутагтаа эх орондоо тэгээд энэ мундаг эрдэмтдийн үгийг сонсож хэлэлцүүлэгт нь оролцож мөн өөрсдийнхөө бас эмчилгээний үр дүн танилцуулж байгаад бас ач холбогдол өндөртэй байна. Тэгээд эмчийнхээ зүгээс хувьяасаа болон өсөв төвийнхээ эмч нарын нэрийн өмнөөс энэ хурлыг зохион байгуулсан Монголын элэг судлалын элэгний эмгэг судлалын холбоо болон бусад энэ зохион байгуулсан хүмүүстээс талархал илэрхийлмээр байна. Тэгээд ийм их өргөн цар хүрээг хамраад ийм сонирхолтой илтгэлэг тавигдаад тэгээд үүнд манай Монголын олон багш нар, эмч нар оролцож байгаад би их баяртай байна. Тэгээд Монголоос их олон эмч нар, олон багш нар оролцож байгаа нь энэ цаашдаа бол энэ гепатитын өвчлөлөөс урьдчилан сэргийлэх эрүүл Монгол хүн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд их чухал байх гэж бодож байна. Элэгний Ц вирус болон хавсарсан халдвар бол дэлхийд бол тийм түгээмэл биш. Монгол улс тийм ээ Африкийн улс орнууд, Египт, Пакистан, Турк, Индонез эдгээр улсуудад бол хавсарсан халдвар дархалт өндөртэй. Тэгэхээр бол энэ дэлхийн нийт өнөөдөр хавсарсан халдварыг өөрөөр хэлбэл ВЦ, Дельта вирусын ялангуяа Дельта вирус бол өнөөдөр дэлхийн нийтэд эмчилгээ бүрэн шийдэгдэг байна.
Тэгэхээр В вирусын хувьд бол энэ эмчилгээ маань өөрөө насан туршдаа эмчилэгддэг. Өөрөөр хэлбэл 3 жил, 5 жил, 10 жил цаашлбал насаараа энэ одоо нуклеотидын аналог гэдэг энэ эмүүдийг уудаг. Тийм учраас бол Монгол оронд бол өнөөдөр хавсарсан халдвар бол одоо энэ тавьсан илтгэлүүдийг сонсож байхад нийт олон судлаачдын судалгааны үр дүнгээс бол энэ маань 10 гаруй хувьтай байна. Тэгэхээр эхний ээлжинд бид нар Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа элэг бүтэн Монгол хөтөлбөрийн хүрээнд бид нар 2020 2025 он гэхэд элэгний С вирусыг ангижрах ийм зорилтыг засгийн газар болон төрийн бус байгууллагуудын бол урдаа зорилт тавиад тэрний хүрээнд бид нар энэ олон улсын хурлыг бол амжилттай зохион байгуулж байна гэж бодож байна. Тэгэхээр миний бие өөрөө Аз номхон 7 орнуудын элэг судлалын холбооны удирдах зөвлөлийн гишүүнээр ажилладаг. За тэгээд энэ хурлыг зохион байгуулах ажил бол одоо бид нар бол 2 дахь удаага зохион байгуулж байна. Анх удаа 2012 онд тийм ээ манай холбооны одоо тэргүүн байсан амар санаа доктор зохион байгуулж байсан. За миний бие бол тухайн үед энэ шинжлэх ухааны зөвлөлийн дараагаар ажиллаж байсан. За энэ удаа бол бид 2 дахь удаага зохион байгуулж байна. За тэгээ 2 дахь удаага зохион байгуулж байгаа онцлогнууд бид нар эхний 2012 онд зохион байгуулсан хурлын үед бол 13 орны 200 гаруй хүн оролцож байсан. Энэ удаа бол бид нар бол тийм ээ 21 орны 400-аад одоо оролцож байгаа нь бол энэ хурлын онцлог. Хоёрдугаарт нь бол энэ удаагийн хуралд бол манай элэгний эмчнэр, хоол боловсруулах замын эмчнэр, халдвартын эмчнэр, мис засалчид тэр тусмаа элэг зүс нойр улчиргаа мэслийн эмчнэр оролцож байгаагаар бол энэ удаагийн хурлын онцлог байна гэж ойлгож байна. Энэ хурлын явцад бол одоо маш сонирхолтой илтгэлүүд тавигдлаа. Хурлын ерөнхий одоо програм бол одоо их сонирхол татсан С вирусын бүхэл талаас нь одоо хүндэж ярьсан олон одоо дэлхийн том эрдэмтэд энд санал бодлоо хийж байгаа сүүлийн үеийн судалгаануудаа ярьсан. Монгол эмчнэр их орондоо энийг сонсно гэдгээр нэг давуу талтай. Ийм төрлийн хуралд одоо оролцоо зөвхөн такс нь одоо гадаад $500-600 өртөгтэй байдаг. Ийм том хурлыг одоо Монголд бид өөрсдөө сонсно гэдэг бол их чухал. Дээрээс нь одоо С вирусын болон хавсарсан халдварын эмчилгээ бол одоо Монголоос харьцангуй бас их зэрэгцэж дагаж явна. Гэхдээ мэдээж одоо дэлхийн том орнуудын одоо асар их санхүүжилт өгж одоо хийж байгаа том судалгаануудыг одоо бид бас бодит байдал дээр сонсно гэдэг бол бас Б болон С вирусын эмчилгээ асар одоо том дэвшил гарч байгааг сонсож мэдгээд таатай байна. Олон сайхан илтгэл, олон сайхан эмчилгээний үр дүнг тооцсон олон бидэрт бас эмчнэрт бидэрт бас одоо эмчилгээнийхээ үр дүнг тооцохоор юм судалгааны ажлуудаар танилцууллаа. За үүний нэг нь Бангладешийн эрдэмтний энэ Б вирусын эсрэг энэ нөгөө хамраар хэрэгэлдэг вакцины эмчилгээнд хэрэгэлсэн юм шинэ ололт амжилттай гэж бас сонирхолтой санагдлаа. Тэгээд ер нь бол бүх илтгэлүүд бол их сайхан бидэрт бол одоо харахад эмчилгээний ур чадвар маань дээшлүүлэхээр за дээр нь судалгааг ахиж нарийсгаж хийхлэхээр за дээр нь болохоор эмчнэрт бол одоо маш олон сайхан шин мэдээллүүд ингэж өгч байгаа одоо тун их баяртай байна. За тэгээд тус хурлаар бол одоо өөр өөрсдийн одоо үндэстнийхээ онцлог тэгээд авж байгаа арга хэмжээнүүд нь бол бас маш шинэлэг байна. Одоо жишээ нь Японд гэх юм бол элэгний хавтрын бол онцлог бол илүү их одоо өмнө явагдаж эмчилгээний одоо Монголоос бол эмчилгээний хувьд бол маш өөр одоо өмнөх элэгний хавтрын бол ихэнх үеийн одоо эмчилгээнүүдийг түлхүү хийж байгаад бол Монголд бол одоо элэгний хавтрыг одоо мэслийн аргаар тайрхсан эмчилгээ буюу одоо хожуу шатны эмчилгээ бол хийдэг. Гэх зэрэг бол маш олон тийм ялгаатай зүйлүүд ажиглаж байна. За тэгээд эндээс харахад бол Тайландын судлаачийн илтгэлээс харахад бол биднээс Gilead Science гэдэг компани хүртээмж хөтөлбөрийн хүрээнд одоо хамрагдсан бол биднээс бас илүү их боломж олгож байгаа нь бол харагдаж байна. Тэр маань юу гэхээр Тайланд бол хөгжин одоо хөгжиж буй орн ч гэсэндээ одоо Монголын хотод бол эдийн засгийн хөгжил сайн ч гэсэндээ Америкээс бол өртөг жоохон өндөртөөр бол худалдаа хийж иж бол С вирусоос эмчлүүлж байгаа юм байна. За тэгэд бол монголчууд маань бол одоо аксес хөтөлбөрт ороод маш одоо хэм төлбөрөөр оролцож байгаа нь бол илүү их давуу талыг бол олгож байна. За тэгээд дельта вирусын одоо шинэ эмчилгээний одоо клиник триалуудыг бас танилцууллаа. Тэр нь бас маш
шинэлэг байна. Тэгээд өмнөх танилцуулж ирсэн хурлуудаас бол илүү их одоо дэвшилтэй тэм үр дүнгууд гарсан нь бол бас их сайн шалтай санагдаж байна. Монгол улсад 1952 оноос зочмог вирустэй гепатитыг, 1981 оноос В вирустэй гепатит, 1998 оноос С вирустэй гепатитыг тус бүртгэж эхэлсэн. Одоогийн байдлаар 100 мянган хүн амд ноогдох элэгний хавдрын нас баралтаар Дэлхийд 1-р байранд байгаа төдийгүй энэ үзүүлэлт нь дэлхийн дунджаас 8 дахин их байна гэсэн үг. Сүүлийн 10 жилд элэгний хавдрын нас баралтад асралтгүй нэмэгдэж байгаа бөгөөд элэгний циррозын нас баралтыг жил дунджаар 900 орчим гэж тооцвол жилийн нийт нас баралтын 15%-ийг элэгний өвчлөл дангаараа эзэлж байна. Эдгээр тоон элэгний өвчлөлийн халдвар үндэсний аюулгүй байдалд нөлөөлөх үсээр бидний эрүүл мэндэд занал хийж байна. За манай төвийн хувьд бол вирус гепатитийн С-ийн эмчилгээний зарчим, за мөн тархалт, эмчилгээний үр дүн гэсэн ийм одоо илтгэлээр оролцож байна. Тэгээд энэ маань бол мэдээж Монгол улсад бол ерөнхийдөө 14 орчим эрдэмтдийн судалгаа байдаг. Энэ судалгаанаас харахад бол С вирусын халдвар бол нийт хүн амын маань 15 орчим хувьд нь, Б вирусын халдвар бол 9-өөс 11% нь бол өндөр тархалттай орны тоонд бол 109-оор ордог. За үүнээс гадна БЦ дельта вирусын халдвар маань аажим явцтай элэгний архаг өрөвсөл үүсгдэг. Дээр нь болохоор мөн чаашлбал элэгний хатуурал хавдарт үүсгдэг юм бас хоруу чанар өндөртөө вирусын тоонд ордог учраас энэ бол яалтж байхгүй манай Монгол улсын дунд одоо нийт насваралтынхаа дунд эзэлж байгаа насваралтын дундах одоо элэгний хавдрын болон элэгний хатууралын улмаас насвардаг насваралт бол сэтгэл эмзэглэмээр тийм бас тоо гардаг. Тэгэхээр энэний эсрэг одоо дөрвтэй арга хэмжээнүүд бол сүүлийн 2 жилийн хугацаанд бол одоо засгийн газрын зүгээс, эрүүл мэндийн яамны зүгээс, мөн одоо элэгний холбоодын зүгээс одоо маш олон ийм арга хэмжээний зохион байгуулагдаж байна. За үүний нэг нь бол 2015 онд бол С вирусын эсрэг шууд үйлчилгээтэй юм бол Монгол улсад орж ирсэн. За энэ маань бол одоо урд нь бол бид нар С вирусын эмчилгээг бол вирусын эсрэг шууд үйлчилдэг юм бол байгаагүй. Эмчилгээ бол үр дүн муутай. Дээр нь эмчилгээний гач нөлөө их, дээр нь өртөг маш өндөр байсан бол харцсангуй харин сүүлийн 2 жилд бол нэгдүгээрт эмийн ороод ирсэн. За Монгол улсад бол С вирусын эсрэг шууд үйлчилгээтэй юм бол 5 эмийн компани маань худалдааны нэршлэрээ өөрөөр Монгол эмийн сангийнх гэхэд одоо Харвоны Монгол эмийн бэксэг гэхэд Лидвир гэх мэтлэнгээр ингээд ийм өөрөөр нэршлэрээ бол 5 эм ороод ирсэн одоо эмчилгээний практикт нэвтэрсэн байна. За энэ хурлын төгсгөлд бол Монголын одоо элэг судлаач эмч нар бид хаана яваагаа гэдэг нэгт мэдэх бол их чухал. Хоёрт бидний цаашдын хөгжил зорж байгаа зүйл мөн одоо элэг бүтэн Монгол хөтөлбөр хэрэгжиж эхэлснээр Монгол улс бас дэлхийд С вирусыг устгаж чадсан улс болж чадна гэдэг бол эргэлзээгүй байна. Ингээд одоо бид бас элэгний эмч нар, Монголын эмч нар хоорондоо нэгдэж нэг одоо дата бааста болж судалгаагаа улам нарийсгаж үр дүнгээ дэлхийд гаргах боломж урдна гэж ойлгож байна. За үүнээс гадна маш олон одоо дөрвтэй ажил зохиогдсны нэг нь бол нөгөө засгийн газрын тогтоолоор бол нийгмийн эрүүл мэндийн даатгалаас болон С вирусын эмийг болон онцлогооныг тун их одоо үнийг дүнг бол хөнгөлж чадсан ийм сайхан амжилттай байгаа. За С вирусын эмчилгээний үр дүн манай төв дээр 2 том судалгаа хийсний нэг нь бол бид нар бас хэлэлцүүлэгт постероор болон ханы хэлэлцүүлгээрээс хэлэлцүүлсэн. За сая бол эмийн эмчилгээнийхээ нийт Монгол улс дахь С вирусын эсрэг эмийн эмчилгээний үр дүнг саяас амжилттайгаар хэлэлцүүллээ. За энэ маань одоо яг 2-3 сарын 10-ны байдлаар бол олон төвүүдээс олон яг С вирусын эсрэг шууд эмчилгээ хийж байгаа эмч нарын авсан мэдээгээр бол 11,900 орчим хүн бол С вирусын эсрэг эмчилгээнд хамрагдаад за үүний бол 4,000 гаруй хүнд нь бол эмийн одоо үр дүн бол гүйцэд сайн гарсан байна гэсэн одоо бол бас энэ юм маань харилцан адилгүй цаг хугацаанд дууссан. Тийм учраас нэг дор нэг цаг хугацаанд дуугаа учраас эмийн үр дүн бол ингээд араасаа бас ингээд нийтлэгдэх одоо үр дүн бас гарсан мэдээллүүд бол ингээд өдрөөс гарах боломжтой байгаа. За мөн олон төвүүд бас эмийн судалгааны үр дүнг бас ингээд хийсэн бас олон сайхан ийм хэлэлцүүлгүүд одоо тавигдсан байна. Манай улсын хувьд вирустэй хепатитийн эсрэг олон талд хамтын ажиллагааны үндсэн дээр элэгний С вирустэй хепатитийн эмчилгээг улс орны хэмжээнд амжилттай хэрэгжүүлж байна. Мөн дэлхийн хэмжээнд С вирусын эмчилгээний загвар орны нэг болсон билээ. За ингээд манай Монгол улсын засгийн газраас элэг бүтэн Монгол гэсэн ийм одоо хөтөлбөр хэрэгжүүлж байгаа энэ үед энэ хоорол болж хөдөө гадаанаас их олон одоо элэг цусны эмчнэр оролцож хорл одоо их үр дүнтэй болж байна. За энэ зүгээр Монгол улсын хувьд бол одоо 2015 оны сүүлээс эхлэн С вирусын эмчлэх
эхний эмүүд одоо Монголд орж ирж C вирусыг одоо эмчлэх энэ ажил бол маш их үр дүнтэй явагдаж байгаа. Монгол улсад одоо одоогийн байдлаар 12,000 гаруй хүн C вирус эмчилгээнд хамрагдаж үрдэн одоо маш сайн байгаа гэсэн ийм илтгэл манай амар санаа эмчийн одоо докторын илтгэл гарч байна лээ. Ер нь улс орнуудын засаг төр энэ эрүүл мэндийн асуудалд анхаарах, ялангуяа эрүүл мэнд дотор ч маш олон салбарууд байна шүү дээ. Хавдар судлал, эдгэх судлал гэдэг. Тэгэхээр яг энэ нас баралтын тэргүүлэх шалтгаан болоод байгаа энэ элэгний өвчлөлийг бууруулах тал дээр улс орнуудын засаг төр янз бүрийн одоо хандлагатай байдаг. Аз болоход манай Монголын засгийн газар бол эрүүл мэндийн яам энэ элэгний өвчлөлийг бууруулах тал дээр асар өндөр ач холбогдол өгж байгаа. Ганцхан эрүүл мэндийн яам биш, Монголын одоо засгийн газар ерөнхий сайд ерөнхийлөгчийн хэмжээнд хүртэл энэ элэгний өвчлөлийг бууруулах тал дээр онцгой анхаарч ажиллаж байгаа учраас бид бүхний өнөөдрийн авч байгаа арга хэмжээ, гарч байгаа үр дүн бол дэлхийн хэмжээнд маш сайн загвар болсон ийм үйл ажиллагаанууд явуулж чадж байгаамаа. Тэгэхээр Канада улс гэхэд бол Монгол улсын засгийн газар шиг ажиллаж чадахгүй байгаа. Маш олон зөв шийдвэрүүдийг няцааж буруу шийдвэр гаргасан гэд тэр элэгний эмч нь өөрөө бухимдаж ярьж илээ. Монгол улсад бол тийм зүйл алга байна. Өнөөдөр Монгол улсын засгийн газар авч байгаа арга хэмжээ одоо элэг судлаач бидний хувьд бол маш зөв зүйтэй алхмууд хийгдэж байна гэж үзэж байна. Элэгний C вирусыг устгах үндэсний хөтөлбөрийг богино хугацаанд амжилттай хэрэгжүүлж буй улсын тоонд манай орон багтаж байгааг гадныхан энэ үеэр онцолж байлаа. Түүнчлэн одоогийн засгийн газар эрүүл мэндийн яам, хөдөлмөр нийгэм хамгааллын яамд энэхүү хөтөлбөрт тэр дундаа элэгний C вирусыг устгах чиглэлд санаачлагтай ажиллаж байгааг нь энэ хуралд оролцогчид онцолсон юм а. Мөн элэгний C вирусын эсрэг эмийн даатгалаар олгож ихсэн бол онцлогоог мөн даатгалд багтаахаар яригдж байгаа зэрэг олон эерэг үзүүлэлт гарч байгааг хурал дээр онцолж байлаа. Энэ олон улсын элэг судлалын хурал дээр Улаанбаатар хотын хүн амын дунд гепатит B, C вирусын тархалт хэр байгаа гэдгийг 3 группт харьцуулж үзсэн. Нэг нь үйлдвэрийн ажилтнуудад, нөгөөх нь оюутан сурагчид, дараа нь эдийн шинжилгээний ажилтнуудад гэж 3 группт үзсэн. Яг Улаанбаатарыг сонгосон гэвэл Улаанбаатар маань одоо Монголын хүн амын бараг тал хувийн амьдарч байна шүү дээ, тийм ээ. Тэгээ энүүгээрээ төлөвлөлөд бас Монгол улсад ерөнхийдөө тархалт энэ вирусын халдвар ямар байгаа гэдгийг тодорхойлж болох байх гэдэг үднээсээ ингэж хийсэн юм аа. Тэгээд энэ судалгаандаа бол бид нар энэ Японы Sysmex гэдэг компани тэр одоо багжийг хамгийн сүүлийн үеийн багжийг бас ашиглаад тэгээд энэ Sysmex компани одоо тусламжтайгаар энэ судалгаануудыг хийсэн. Тэгээд ер нь бол сүүлийн жилүүдэд сүүлийн 20 жил гепатит B вирусын тархалт бол ерөнхийдөө залуу хүмүүст багасж байна. Энэ нэгдүгээр вакцинтай холбоотой баг. Нөгөөх нь бол одоо ерөнхийдөө бас ингээд сүүлийн жилүүдэд манай эмнэлгийн үйл ажиллагаа одоо ариутгал тийм ээ хүмүүсийн мэдлэг боловсруул гепатитын чиглэлээр одоо мэдж байгаа зүйл центрийг сайжирч байгаа учраас ерөнхийдөө энэ гепатитын халдвар сүүлийн жилүүдэд бас багасж байна. Тэр тусмаа залуу хүмүүст одоо залуучуудад бол одоо бидний судалсан тийм ээ багасж байна. Оюутнуудад ялангуяа бага байна. Эрдэм шинжилгээний залуу ажилтнуудад бага байна. Харин үйлдвэрийн ажилтнуудад бас жоохон харьцангуй өндөр байгаад байна. Залуу ажилтнуудад. Дээр нь одоо хамгийн сүүлд энэ Японы эрдэмтдийн хийсэн элэгний үйл ажиллагааг одоо дүгндэг энэ арга байгаа. Өөрөөр хэлбэл цирроз болж гэнэ үү, хавдар болох нь гэдгийг дүгндэг. Одоо хуучин бол биопси гэдэг дэлгнээс эд саваад хийдэг байсан шүү дээ. Одоо тэгэхээр болчихсон. Тийм арга байгаа. Зөвхөн тэр эсэнд нь одоо цуснд нь байгаа нэг уургийг үзээд тэгээд энэ маань одоо цирроз болох ер нь магадaltaй юу? Циррозын байвал ямар шатанд нь байна гэдгийг одоо тодорхойлдог ийм их сайхан дэвшилтэд арга энэ Sysmex компанийн одоо бусад Японы эрдэмтдтэй хамтраад ингээд гаргасан байгаа. Тэгээд энийг бол бас бид нар саяны одоо судалгаанд ашиглаад тэгээд энэ үр дүн ямар байна вэ гэдгийг бид нар сая илтгэлтэй харуулсан байгаа. B болон C вирусын эмүүд маань бол жил ирэх тусам бол тодорхой хэмжээр бол өмнөх одоо гаж нөлөөнүүд багасгаж болж шинжлэхэж байгаа. Тэгээд Аз нөхөн талаа элэг судлалын холбооны одоо энэ хурлаар бол шинэ эмүүдийн үр дүн болон одоо бага зэрэг одоо найрлагын ялгаатай буюу одоо чинь өмнө бол нэг гаж нөлөө гарч ирлээ гэж бодвол тэрийг бууруулсан бол тийм эмүүд бол гарсан. Тэгээд тухайн эмүүдийг бол бас Монголд манай яг элэгний одоо эмийг оруулж ирж байгаа компаниуд маань бол бас
маш шуурхай ажиллаж бол цаг тухай бүрд нь бол оруулж ирэхин төлөө ажиллаж байна. Тэгээд зарим нэг нь бол анхнаасаа орж ирж байгаа нь бол бас маш их сайн шалтай байгаа. Манай аймгийн хэмжээнд бол одоогийн байдлаар манайх ч одоо дотрын яг бас гастролог эмчтэйгээ хамтарч одоо ажиллаж байгаа шүү дээ. Би тэгэд 2 эмчийн хувьд ажиллаж байгаа. Ингээд энэ эмийн эмчилгээнд бол 300 гаруй хүн одоо хамрагдсан. Монгол улсын хувьд элэгний вируст гепатит болон хавсарсан халдварын эсрэг хийж байгаа ахиц болон алхмуудан дэлхийн улс орнуудад танилцуулах таатай боломж уг хурлаар бүрдсэн юм а. Түүнчлэн цаашд элэгний олон улсын эмчилгээний шинэ арга туршлагыг Монгол эмч нар судлан эх орондоо судалгаа хийн хэрэгжүүлэх боломж бүрдлээ. Маш олон илтгэлүүд одоо анхаарал татаж сонирхолтой илтгэлүүд байлаа. Миний хувьд бол сая илтгэл тавьж исэн одоо Гонконгоос ирсэн профессор Юуны илтгэл их таалагдлаа. Ягаад гэх юм бол элэгний Б вирусын одоо шинэ одоо шинжилгээний маркеруудын талаар ярьлаа. Эмчилгээний одоо арга тэгээ мөн хавдар үүсэх механизмын талаар нэлээд сонирхолтой гений төвшөнд илтгэлүүд тавилаа. Тэр их таалагдлаа. Мэдээж нямдаваа актемч манай Монголын нямдаваа актемч бол одоо элэгний С вирусын одоо дасал үүсэх тийм ээ одоо эмчилгээнд одоо нөлөөлөхгүй нөхцөл байдал үүсэх мутант үүсэх талаар сонирхолтой илтгэл тавьсан их таалагдлаа гэж хэлмээр байна. Мөн Баатархуу ерөнхийлөгчийн одоо нээлтийн илтгэл бол маш их таалагдлаа. Маш олон зүйлүүдийг ялангуяа БЦ хавсарсан вирус, элэгний Б дельта вирусын хавсарсан вирус гэх мэтчлэн олон асуудлуудыг одоо хөндөж ярьснараа их сонирхол татлаа гэж хэлмээр байна. За тэгэхээр энэ 2 хоногийн хугацаанд тавьсан илтгэлүүдээс бол Америкийн нэгдсэн улсын Стэнфордын их сургуулийн профессор Рэй Ким, за Калгаригийн их сургуулийн профессор Самуэл И, Ёнсоо их сургуулийн профессор Хан эдний тавьсан илтгэлүүд бол маш их сонирхолтой сүүлийн үеийн судалгаан дээр үндэслэн практик оч холбогдолтой лекцүүд тавилаа. Ер нь бол энэ 2 өдрийн хугацаанд бидний урагдж ирсэн профессорууд бол нийтдээ бол маш сайхан илтгэлүүдийг тавилаа. Монгол эмч нар бас илтгэлүүд тавилаа. Ялангуяа анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуульд одоо магистрант, докторантууд өөрсдөө судалгааны үр дүнгээс энэ илтгэлийг бол 8 илтгэл хэлцүүллээ. За тэгээд энэ хурлаас бол одоо бас мөн их одоо орчин үеийн энэ одоо БЦ вирус эмчилгээний талаар бол маш одоо их олон сайхан илтгэл сонслоо л доо. Ялангуяа одоо Америкийн профессорын одоо ярьж байгаа тэр элэг одоо шилжүүлэн суулгасан хүмүүст одоо БЦ вирусын эмчилгээ болон элэг шилжүүлэн суулгасны дараа тэр дарангуулах эмтэй амд ийм одоо эмчилгээ явуулдаг. Энийний талаар тэр одоо эмчилгээний таагтаг энийг бол бас сонирхож сонсч байлаа. За мөн Турхийн профессор Б вирусын орчин үеийн эмчилгээний талаар. За тэгээ Б вирус чинь одоо нэг хавсарсан халдвар, дельта вирусын хавсарсан халдварын үед одоо эмчилгээний одоо талаар одоо бас мөн сонирхолтой илтгэл тавилаа. За энэ дээр бол одоо хуучин ер нь одоо Б вирусыг бол нуклеозид аналогийн бүлгийн имээр эмчилдэг байсан. Дээр нь интерферон эмчилгээгээр эмчилдэг байсан. Одоо сүүлийн үед энэ Д вирусыг эмчлэх одоо 2-3 төрлийн им гарч байгаа юм байна. Тэр имийг бас мөн танилцуул, тэр имийг сонсч мэдэж авлаа. За тэгэхээр дээр нь илтгэл бүхэн одоо их одоо ач холбогдолтой. Ер нь одоо ганцхан одоо вирустэй биш, вирусын халдвар хажуугаар болон хавсарсан халдвартай ийм үед одоо ямар эмчилгээг одоо эхний ээлжинд сонгох вэ гэсэн ийм одоо маш сайхан одоо илтгэлүүдийг сонсч мэдлэг мэргэжлээ дээшлүүллээ. Ер нь тэгэхээр Монголд бол одоо С вирус устдах, Б вирусын идэх тарах эмнүүд ороод ирсэн. Ер нь одоо зүгээр яг одоо вирус эмчлэх талаар бол Монгол улс бол бас одоо ер нь орчин үеийн одоо эмчилгээг одоо яг одоо явуулж байгаа юм байна гэсэн одоо нөх одоо тийм хоцрогдоод байсан юм алга. Ингэж л одоо ойлголттой
цаашид одоо сайхан илтгэлүүд гарах. Тэнийг одоо шимтэн сонирхол гэж бодож байна да. За 2 дахь өдрөө үргэлжлэж байгаа энэ хуралдаанд өчигдөр болон илэгний томоохон профессоруд вирусын судалгаа хийсэн томоохон профессор докторууд илтгэл тавилаа. Эндээс бол Мянмарын доктор Кимийн тавигсан Мянмар улсад илэгний вирусын халдвар ямар түвшинд байсан бэ? Одоо ямар түвшинд явж байгаа вэ? Улсын зүгээс ямар одоо арга хэмжээ авч байна гэдэг нь бол манайхтай бас ойролцоо хөгжиж байгаа орон дээр нь одоо бид нар нэмж апдейт хийж авч болохоор шинэлэг санаанууд гарсан. Well, I think this is a wonderful thing to have. Манай холбооны хувьд бол гепатитын вирус одоо энэ вирусээс үүдэлтэй өвчин гипотетик чиглэлээр бол юм үйл ажиллагаа явуулдаг юм олон улсын холбоо байгаа. За тэгээд өнгөрсөн 2 өдрийн хугацаанд бол одоо яг энэ чиглэлээр бол Монголын илэгний вирус судлалын холбоотой хамтраад маш үр дүнтэй хурлыг бол зохион байгууллаа. За тэгээ Монгол улсын хүн амын донд бол илэгний вирусын халдвар бол нэлийн өндөр байдаг. Энэ талаар ч гэсэн одоо эрдэмтэн судлаач бол 2 өдрийн хуралдаа нэлийн сайн ярилцаж хэлэлцүүллээ. Тэгээд засгийн газрын зүгээс одоо илэгний вирусыг одоо устгах таслан зогсоох чиглэлээр илэгний вирусээс үүдэлтэй өвчин шалтгаантай нас баралтыг бууруулах чиглэлээр ийм том зорилттой үндэсний хөтөлбөр хэрэгжүүлж байгаа нь бол маш сайшаалтай. Энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх чиглэлээр бол манай холбоо бол Монгол Улсын засгийн газартай эдгэрийн амтай ингэж харилцаа болтын санамжчид байгуулж хамтран ажиллахаар болсондоо баяртай байна. Very appreciative to the Ministry of Health to have this occasion to exchange MOU. I think about 10% энэ бол маш том даваа тал юм байна. Тэгээ манай холбоо бол яг энэ чиглэлээр мэргэжсэн. Биднэрт бол одоо мэргэжил арга зүгээр хангах судалгаа судалгаа энэ нь бол байна. Тэгээд яг ямар одоо энэ халдварыг устгахад тохирох вэ гэдгийг бол одоо бид бас өнгөрсөн 2 өдрийн хугацаанд ярьж хэлцлээ. Тэгээд засгийн газар бол эрт дэлгэрүүлэг онцлогоо эмчилгээ гэдэг айгүй нэлийн өргөн хүрээнд цогц хөтөлбөр баталсан хэрэгжүүлж байгаа. Энэ дээр нь манайх энэ халдварыг одоо устгах эмчлэх чиглэлээр мөн судалгаа шинжилгээний ажлыг хамтран хийх чиглэлээр ингэж хамтарч ажиллахад бол энэ хөтөлбөрийн хэрэгжилт бол илүү үр дүнтэй байна гэж үзэж байгаа. Wonderful thing to have a MOU. That's the reason.